Сүү эмнэлтийн тухай Монгол Улсын ерхий сайдаас оруулж ирж байгаа бодлогыг зарчмын дэмжиж байгаа. За би төсвийн байнгын хорооны даргаас асуух гэж байгаа. Хоёр асуулт байна. За нэгдүгээр нь засгийн газраас өргөн барьсан Улаанбаатар хотын төвжирлийг бууруулахтай холбоотой байна. LRT буюу энэ төслийг одоо оруулж ирэх байна. За ерхий сайд бол өөрөө энийг зарлцсан. Засгийн газраар хилэлцсэн. За тэр өдөр Бүгднайд Хятад ард улсад Монгол Улсын ерхий сайд өөрөө аль бизнесийн ажилт хийх үеэр хэстийн талтаа бас ярьж хилэлцсэн, тохирцсон гэж ингэж мэдээлэл авч ойлгож байгаа. За мөн Улсын хурлын нийслэл Улаанбаатар хотын хөгжлийн төр хорон дээр энэ асуудлыг хилэлцээд бас дэмжсэн байгаа. Хэрэв бид одоо энэ зундаа эхлүүлэх юм бол одоо эхний хөдөлгөөн 2024 оны одоо зун гэхэд бас явхаар нэлээн ийм цаг хугацаа шахагдж байгаа юм асуудал байгаа маа. Тэгээ энэ төсөлд одоо юм хугацаа алдаа зогсох юм бол бид нар бол 2024 он гэхэд бол Улаанбаатар хот бол тэг зогсолт хийнэ. За энийг бол одоо шууд хэлэх хэрэгтэй. Тэгэхээр ийм асуудал ингээд цаг хугацааны хувьд ингээд бид нэг хоошин татаад байдаг. Энэ яагаад орж ирсэнгүй вэ? Гэдгийг одоо асуумаар байна. За хоёрдугаарт нь энэ хэмнэлтийн бодлогын өрөөнд энэ засгийн газрын агентлагуудыг дид даргагүй болгоё гэж байгаа маань. Яг нь миний хувьд нэг төрийн захиргааны байгууллагад нийтдээ нэг 3 байгууллагад бас нэг 10-аад жил тамгын газрын даргын алба бас хашилсан юм аа би. Тэгээ анзаарч яхад бол энэ агентлагууд чинь бол ер нь яамдаасаа том шүү дээ. Манай яамдууд бол ер нь дунджаар нэг 100-аад хүнтэй л байгаа. За засгийн газрын агентлагууд бол одоо ер нь за би бол биш дээ нэг эхний удаа 680 хүнтэй байгуулга байсан. Дараагийнх нь бол одоо улсын хэмжээнд 1600 хүнтэй ажилладаг. Зөвхөн өөрөөрөө л ингээд бодоход. Тэгээд яг энэ байгууллагад ажиллаж байхад бол энэ дэд дарга нь бол их чухал байдгийн шүү дээ бас. Яг ганцхан дарга дээр бүх ачааллыг төлөвлөхөд бол ер нь тэр дарга бол лав баг албан бичиг явуулаад бичгэдээ цохолт хийгээл таарах бах ажлын ачааллын хувьд. Одоо энэ хууль зүйн яамд ажиллаж байхад бол зөвхөн сайд дээр өдөрт орж гардаг бичиг нь 1000 хүрдэг шүү дээ. 1000. Тэгэхээр тэр бодгоны чинь уншдаг гардаг. Тэгээ нөгөө бусад ажлууд ингээ орхигддаг. Тэгээ нэг оронтой хэмнэх гэж яагаад энэ манай засгийн газар ер нь ажлын ачаал юмнд их яачих вэ дээ. Би бас тэрийг бас бодоод байх энэ засгийн газрын байгууллагад ажиллаж байсан хүний хувьд. Ийм хуулиар байж болдгоо юм уу? Энэ одоо тухайн байгуулт ажиллаж байгаа тэр том жижигээсээ хамаарууд одоо орлогчтой байх хэсгийн асуудлыг ярьж болохгүй юу? 40 хүнтэй агентлаг байгаа байхгүй юу? Одоо 4000 хүнтэй агентлаг байгаа шүү дээ. 4000 хүнтэй. Тэгээ энэ болгон дээр бол би бол тэр дэд дарга юу чиг үүрэг хуваарлагч байгаа мэйг бол би тамгын газрын дарга нар ч юм уу бусад дарга нар би хуваалцсан гэдэгт бол эргэлдэж байна. Газрын дарга газрын даргадаа захирагдана гэж бодох байхгүй. Яг ажил төвчнө учраас. Тэгэхээр энэ нөгөө эргээд бас нэг бодлого юмнууд алдагдчих вий гэсэн юм. За төсвийн байнгын орооны дарга харуул Өвөрлөбаатар. За энх хоёр гишүүний асуултанд хариулъя. Эхнийх нь тэр хөнгөн галт тэргийн тухай асуудал. Баталгаа гаргаж өгөх тухай тийм хүсэлт ирсэн байна лээ. Тэгэхээр энэ хөнгөн галт тэрэг гэдгийг бол бид нэлээд сайн үтсэн л дээ. Нийтдээ 2.1 тэрбум доллараар босх юм. 3 үе шаттай. Тэгээд энийн үзэхээр нөгөө бидний өрийн босго бид нар бол бүгд даваа явчихар байна. Хэрвээ энүү хилцээд эглэх юм бол энэ төсвийн тодтолчин өөрөө хууль зөрчсөн тодтол болчих. Төсвийн тусгай шаардлагыг хангаагүй өөрөөр хэлбэл өрийн босхыг давсан байхад оруулж ирсэн гэдэг ийм асуудлаар хөл зөрчөө явчих.
Тэм учраас төсвийн байнгын орон дээр энэ төсвтэй холбоотой багц хөлөөдөө бид нар бүгднгийн нэг хамтд нь авч үздэг учраас энэ хилцүүлэх юм боломжгүй байна нэгдүгürt. А хоёрдугаарт ер нь 3 тэрбум төгрөг хэмнэх гээд энд бөө юм болол гişүүд ч гэсэн асуудал тавиал ингээ байж байдаг. 3 тэрбум төгрөг хэмнэх гэж хагаад бөө юм болж байгаа мөртлөө энэ талтаа 3.5 тэрбум долларын баталгаа гаргахаар юм орж ирж байна шүү дээ. Та нар бодоод үзэл. 3 тэрбум төгрөг яаж хэмнэх үү гэдгийг ярьж ийж 3.5 тэрбум Америк долларын баталгаа гаргаж өгөхөөр юм орж ирж байгаа. 3.5 тэрбум долларын баталгаа гэдэг бол 3.5 тэрбум долларын зээл гэсэн үг. Баталгаа бол яг зээлтэй адилхан нөхцлөөр явагддаг. Тэгээд улсын өрийн хэмжээ нэмэгдэж байна гэж ярьдаг. Тэгэхээр энтэйг огт нийцэхгүй болчиход байна. Тийм учраас энийг бол хилцүүлэх боломжгүй байсан гэдгийг бол Илья ер нь тэгээд урд орой нэг төр хороо уралдаа шийдчихэд одоо энэ дэр яагаад оруулаагүй юм шиг ханддаг нь өөрөө бас буруу шүү. Ийм хэмжээний томоохон төслүүдийг Монгол улс бол бараг жил орчим ярьж шийдэх хэрэгтэй. Ийм зүйлээ гэдгийг би хэлмээр байна. За дараа нь агентлагийн дэд дарга улсын үйлдвэрийн газруу төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн дэд даргын тухай одоо инквайри гишүүнийг ярьж байгаа. Яг нэн үйлдэлээр бид нар ирэлт их бодтой байх хэрэгтэй. Би инквайри гишүүнийг нэлээд тийм их бодтой зүйл ярьдаг. Үндсэлтэй нэлээд сайн судалчаж ярьдаг гэж одоо хөвгүүний хувьд боддог. Тэгэхээр бас энэ том агентлаг нэлээд эдийн засаг чухал үүрэгтэй улс төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн дэд захирал орлогч нарын талаар бол бас жоохон бодж үзмээр юм байна да гэж бодож байгаа тэгээд энэг л ажлын хэсэг дээр нэлээд сайн ярина. За, Хосын хурлын гишүүн цэвэгт орчин тухайн асуулт асууна. За, ингээд Монгол Улсын засгийн газраас энэ 2022 оны төсвийн тодтоглыг Улсын хурлд өргөн барьсан. Энэ бол одоо зайлшгүй байсан. За тэгэхээр энэ төсвийн тодтоглыг өчигдөр энэ төсвийн байнгын орооноос ингээд ороогоор оруулаад ингээд асуудлыг ярьжээ. Тэгэхээр энэ удаагийн одоо тодтолтой холбоотой асуудал дээр энэ дөрвөн одоо дагалт хуйлууд за тэгэхээр дагалтж одоо нэг тодорхой зарчим барьж ингэж тодтол хийх гэж байна. Тэгэхээр энэ сонсоход бол энэ одоо дагалтж орж ирж байгаа хуйлууд тэгэхээр энэ баримт тодтол хийхдээ баримталж байгаа зарчмуудыг нь бол дэмжиж байгаа. А тэгвэл энэ дээр нэг хэдгуур асуултууд байна. Юу гэхэлэр энэ улсын одоо 22 оны төсөв дээр ялангуяа шинэ барилга байшин барих биш. А энэ тэр зарчмууд дотор байгаа өөрөөр хэлбэл хөдөө аж хотын төвлөрлийг сааруулж хөдөөрөө тэмүүлэх хүнсийнхээ хангамжийг нэмэгдүүлэх гэдэг энэ тал дээр тавигдсан энэ шинэ хөдөө маягийн ийм төслүүдийг яагаад ингэж үлдээчихэж болоогүй юм бэ? Эн чинь нөгөө нэг ерөнхий сайдын оруулж ирж байгаа засгийн оруулж ирж байгаа зарчимтайгаа зөрөөд шүү дээ. Хөдөө аж ахуйруу энэ салбарын нэмэгдүүлээ, ажлын байр нэмэгдүүлээ. Аа тэгээд тэнд одоо нөгөө нэг хотоос хөдөө рүү одоо шилжих шилжилтийг дэмжиж гэсэн энэ логик зөрчигдөд байна. Энэ дээр байнгын ороо ямар одоо байр суурь бодсон бэ? Энийг гэн анзаарч үзсэн үү гэдэг ийм асуулт. За хоёрдугаард энэ төрийн үйлчлэгээний албан хаагчдыг нэг би өчтөр стресст орулсан гэж хэлсэн. Энэ бол үнэхээр одоо тийм хүн бодоогүй ийм одоо гоё нэртэй төсвийн хэмнэлтгсэн гоё нэртэй ийм зүйл болсон. Эннээс болж маш олон одоо албан хаагчид өөрөөлөл түү гэр ажилдаг албан хаагчид бол шоконд орсон. Юу гэхэлэр тэдний гэрэт болгоно гэд нэг хоёрдугаар тэдний маш бага цалинтай хамгийн өндөр ажил хийдэг хүмүүсийн тэр олон жилийн нэмэгдэл байхгүй болно гэд ингээд асуудал үүссэн. За энэ асуудлыг бид нар үйлдвэрчний хөвлийн холбоод өнтөртэй маш удаан хугацаанд тавиад засгийн газараар харин орж ирээд энэ асуудал буцаад очиж байгаа юм байна. Тэгэхээр энийг бол зөв гэж байгаа. А дээрэс нь бас олон удаа шаардсны юм дээр болохоор нийтдээ 98 тэрбум төгрөгийн энэ ТУ-дэр нэмэгдэл орж ирж байгаа юм байна. Энийг бол бас шууд дэмжиж байна. Ягаад тэгэхээр бид нар тэтгэврийн нэмэгдлээс хойш тэтгэврээсээ бага цалинтай ажилчдын армийг үүсгэчлээ шүү дээ. Тэгээ одоо төрийн энэ цалингийн доод хэмжээ авж байгаа цалин хоёр чинь таад бодоод үзээр тэтгэврээс ажиллаад бага цалинтай арм үүсэх зовчос энэ бол зайлшгүй асуудал байсан. Тэгэхээр энэ асуудал бол зөв асуудал. А тэгэхээр энэ дээр нэг зүйл байгаа. Хуучин
нэмэгдлүүд 45% ордог байсан нэмэгдлүүд 20% ордог болсон. Орсон. Ингээ буцаж байгаа учраас энэ буцаалтууд нөхөгдөж орох уу? Энэ 25% зөрүү нөхөгдөж орох уу гэдэг тодорхой асуултыг асууя. За дээрэс нь тэр одоо хөдөөчхөн импортын орлого дотоод үйлдвэрлэж байгаа ургамлын тос гэдэг энэ зөв асуудал орж ирж байна. Тэгэхээр энэний хугацаанд дээр жоохон ярих боломж байгаа юу? Он дуустал гэдээ ганцхан одоо энэ хууль ингээд хэрэгжиж эхэлж итэл нэг хэдхэн сарын асуудал байгаа. Тэгэхээр энэ оны эцсэр шинний хугацааг ахиухан тавиад ер нь нэлээд бодлогын төвшөнд маягтай явчихвал эн чинь хөрөнгө оруулалттай хийгээд урамшаад ингээд цаашаа явчих юм шүү гэд нэг юм асуудал байгаа. За тэгээд тэр юун дээр энэ химнэлт тийн одоо асуудал дээрс нь хотын төвлөрөл дээр энэ логикийн зөрүүтэй асуудал дээр энэ төсөв дээр хөдөө аж ахуй эрүүл мэнд боловсруулалт чиглэсэн төсвийг яг ингээд програмчлаад хувилаад хассан асуудал дээр байнгаар анхаарч үзсэн үү гэдэг асуулт яасан. За байнгаар нэ дарах хариулээ Хөрлөбаатар. Тухайн гишүүн бид нар дагсан хуулиар л ярьсан. Төсөв яриагүй. Төсвийн тодтол яриагүй. Та бол төсвийн тодтолтой холбоотой асуултууд асууж байна. Яг химэлтийн тухай хууль болон дагсан хуулиудтай холбоотой зүйл байхгүй. Харин тэр үйлчлэгээний албан агчтай тантаа санал нэг байна. Ер нь анх хийсэн тэгэд бэлтгэлгүй байжгаад шууд зарлаад ийм арга хэмжээ авсан. Бухимдал нилээд их үүсгэсэн. Бид бүгдээрээ тойргоор явсан. Ингээд энэ удаа бол эргээд засгийн газар бол үйлчлэгээний албан агчдыг яг буцаагаад тэр өмнөд байсан ямар одоо эргэцүүн чадамжтай тэрүүгийн үүсгээ цалин майлан дээр яг буцаагаад хэвэнд нь орсон ийм шийдвэр бол гаргаж оруулж ирсэн бол байгаа. Тэрүүнтэй холбоотойгоор энд нэгжийн тухай хуулийн дөрчлөлт дагсан хуулиуд дотор нэгжийн тухай хуулийн дөрчлөлт оруулаад ирсэн байлээ. А ургамлын тостой юу холбоотой асуудал бол яг хуулийн дээр бол дотоодод борлогч байгаа нөөтийг зөвхөн энэ онд хаснаа гэсэн юм оруулж ирсэн. Тэгээд төсвийн байнгын орон дээр хэд хэдэн гишүүд энэ талаар бас асуудал өндөгцсөн учраас ажлын хэсэг дээр энэ дээр яриад ажлын хэсэг дээр санал хураалгаа төсвийн байнгын орон дээр санал хураалгаа шийднэ. Тэгээд их хурд энд орж ирээ шийдэгдэн. Бүрэн авч үзэх боломжтой юм билээ. За улсын хурлын гишүүн Дамбрын Батлуут асуултсаа.